ажлын яамнаас Монгол банкны холбоотой хамтран ногоон зээлийг нэвтрүүлж иргэдэд хөнгөлттэй зээл олгож эхэлсэн. Энэ хүрээнд гэрийн дулаалга, халаалт, нөхөн жорлонгоо өөрчлөх хүсэлтэй иргэдэд 40 сая хүртэлх төгрөгийн зээлийг жилийн 9% хүүтэйгээр олгож байна. Ариун цэврийн байгууламж болон дулааны асуудлыг ногоон технологи ашиглан шийдэх хүсэлтэй аялжуулчлалын үйлчлэгийг эрхэлдэг аж ахуйн нэгжүүдэд ч мөн ногоон зээл олгогдож байгаа юм а. Энэ хүрээнд аж ахуйн нэгжүүд 200 сая төгрөгийн зээлийг жилийн 9% хүүтэйгээр арилжааны банкудаас авах боломжтой болсон юм а. Уламжлалт галгааг газ болон цахилгаан халаагуураар солих, нөхөн жирлэнгоо шинжлэх зэрэг байгаль орчин дээлтэй өөрчлөлт хийх боломжтой ногоон зээлийг төрийн банк, хаан банк, хас банкар олгогдож байгаа юм а. За ногоон зээлийн өнгөрсөн хугацаанд нийт 100 орчим иргэн аж ахуйн нэгжид 700 орчим сая төгрөгийн хөнгөлттэй зээлийг олгоод байна. Орчин ажилжуулчлалын яам өнгөрсөн 2 жилийн хугацаанд Монголын банкуудын холбоо болон арилжааны банкудтай хамтарч агаар орчны бөхцөлийг бууруулах чиглэлээр ногоон зээлийн бүтээгдэхүүнийг ингэж гаргасан байгаа. Энэний үр дүн бид нар ард иргэд маань агаарын бөхцөлийг бууруулах чиглэлээр дулааны алдагдлыг багасгах, орчноо сайжруулах чиглэлээр мөн одоо цахилгаан болон дэвшилтэт техник технологийн одоо сүйрсэн халаагуурын системийг авах энэ нөхцлүүдээр одоо бид нэр 40 хүртэлх сая төгрөгийн 9% хүүтэй зээлийг олгодог болж эхэлсэн. 2020 оноос бид 9% хүүтэй одоо 200 хүртэлх сая төгрөгийг энэ чиг байгаль орчин дээлтэй техник технологийг одоо нэвтрүүлдэг, бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг аж ахуйн нэгжүүдэд одоо 200 хүртэлх саяын зээлийн сан одоо бий болгосон байгаа. Монголын банкуудын холбоо 2013 оноос эхлэн доктортой санхүүгийн хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн. За ногоон санхүүгийн тогтолцоог бий болгож байгаль орчин дээлтэй ногоон зээлийг санаачлан төр хувийн хөвшлийн харилцааг шин шатанд гаргаж байгаад Монголын банкуудын холбооноос байгаль орчин аялжуулчлалын яамд талархал илэрхийллээ. Улс төрийн намууд